Яа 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 яа. Билгүүнийг тусдаа дугаар орох юм байгаа. Тэр Telegram дээр хүний 25 мянгаар л оруулчих гэж бодод тий. Тусдаа дугаар special тий. Нөгөө цав цагаан секси шорт худалдаж авч ирсэн аа. Тэгээд яг Пууз муузаа нааж маагаад үуч. Буулган аймар дагаад ирсэн. Тэгээд тэрнээс хойш би ер нь джерсигээ магтаач гэсэн хагалж болох юм бол ойлгосон. Тэгэхээр улам тайвширсан. Тэгэхээр хүн тайвширч. Барса! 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 Солон фудс. Арслан ар ас асар юу лээ. Йоо чи бороо бараг усанд ороод байгаа юм шүү. Яг маш сайхан байгалийн үзэсгэлэнт газар ирсэн байна. Сайн байна уу, монголчуудаа. За, влог өнөөдрөөс эхэлж байгаа гэдэг чинь 5 дугаар сарын 23-ны өдрөөс эхэлж байгаа юм байна. За, тэгээ өчигдөр 22-ны өдөр манай багийн үлдсэн 10 Малайзийн Жохор хотод хүрэлцэн ирсэн байна. За, тэгээ Оюка бид хоёр байхгүй байсан болохоор влог хийх завтай хүн байсангүй. Тийм учраас манай болохоор 17-нд гараад 16-нд гараад 17-ны өглөө Жохор хотод ирсэн. Тэгээ ирэхэд жоохон ер нь хүндрэлтэй юм байна. Өмнө нь бол бид ер нь Тайван, Таиланд, тэгээд за Япон, Солонгос ч юм уу те ингээд ийм очиход айгүй хялбараар шийдээд ирсэн болол энэ удаа бол бид за Улаанбаатараас өглөө 6 цагт гараад 4 цаг Хонконг руу яваад, за манай эхний 18 болохоор бүр бараг 10 цаг хүлээж байгаад шөнө Сингапур руу ирээд, за Сингапураас газраар буюу манайхаараа бол ийм урагшаа Ирээн рүү хил гарч байгаа юм шиг машинаар хил гараад Малайзийн Жохор хотод ирлээ. Тэгээ ер нь бол яг нийслэлдээ биш, Куала Лумпуртаа биш, өөр юм Жохор хотод ер нь бол манайхаар юм замын үүдэл байх шиг байгаа юм бидэд. Тэнгүүд яг Сингапуроос орохоор ойрхон гээд тийм шийдлээр явцгаасан. За тэгээд өчигдөр бид 10 ирснээр манай баг ингээ энэхүү 28 хүний бүрэлдэхүүнтэй боллоо. Тэгээд Малайзад өглөө 10 цаг 50 53 минут чинь бидэд 10 цагаас бэлтгэлээ эхэлсэн. Одоо ерөнхий нэг 10 минут яваад бэлтгэл дуусч байна. Тэгээ буцаа буудалдаа очиж хэсэг амраад өдрийн хоолоо идсэний араас 2 цаг 30 минут гээд арена руугаа энэ тоглолт болох аренадаа хүрэлцэн ирнэ. Тоглолт болох арена бол ингээ харахаар нэлээн том байх шиг байна уу? Манайхаар нэг тийм Буянт ухаан спорт ордон шиг л ордон байх шиг байна. За нэг 4-өөс 5 мянган хүн болоо суухаар ийм ордон байна. За тэгээ дотор талаасаа юм жоохон хуучин харагдаж байгаа ч гэсэн гадна талдаа бол гадна талах фасадаа засвар хийгээд илүү гоё ийм бөмбөгөр болгосон байлээ. Кубана Кубана юу юу вэ? Намайг байхгүй 6 хоног. Аа 13 амир уу? 13 нэг очсон шүү дээ, нэг гарсан шүү дээ. Писи амир уу? Писи яах вэ? Амиа оройл. Бага. За та чи хэд онцож байгаа юм бэ? Өнөөдөртөө нийлээ 6 онц. 6 онцоо. Аа. За гадаа бороо мороо хэрэг орсон та хэдийг байхад? Бүр аймар бороо орсон шүү дээ. Энд энэ чинь жоохон бороо орохоор л ерөөсөө усаасах шүү дээ юм бэл. А тийм үү. Бас бороотой л байгаа юм байна тийм ээ. За бид хэд л бол яадаг ч байсан. Яадаг ч байсан. Яадаг ч байсан 5 сарын 25-ны өдөр эндээс явнаа. Let me do you. What is it? Болцсон юм уу? Хүнд нэг 6 авч. Yeah, check it. Do like this. Hey. Hey. 28 он. Тог зогтөг үйл биш юм шүү дээ. Гинэ. Йоо, хаана хамгийн эмзэг байдгийг? Нимгэн арьсан дээр. Нимгэн арьс юм уу? Хаах юм? Биш, энэ дээр нь ингээд буцчих суган дээр. Суганд нь наа чи угаасаа суганд хийх юм чи ингээд. Тий. Жоохон цог могоо нойтон байгаа. Зүг зүг. Аймар зөөлхөр. Оо. Jerry! Халуунаа үзүүлэх. Чи арай ирсэн юу? Я я я я. Би 9-ээр дэрсэн. Би одоо тийм дуулах. Ай. Я. Согны бүр чахаа зөчж байж. Сог зөкч байгаа юм. Уг нь бол. Одоо бас хэрэггүй та үсгүй. Одоо бас хэрэггүй. Тоглолт болох аренадаа бид хэд ирсэн байна. Өнөөдөр 5 цагаас тоглолттой. Сая буудлаас 2:50 буудалласан. Одоо 2 цагийн дараа тоглолттой. Яа. Та яг одоо ямар дуу сонсож байна вэ? Би энэ нэрийг мэддэг бай. Гэхдээ гоё дуу. Гэхдээ гоё дуу юу? Ийм дуу сонсоод байна. Түшиг түшиг. Та яг одоо ямар дуу сонсож байна вэ? Дуу сонсоогүй юм дуу. Ой яа. Аа сонсоогүй. Ямар дуу сонсох чинь вэ? Ямар дуу сонсох чинь? Аа болчлоо. За, сайн байцгаана уу ингээд. Өчигдөр 4 5 сарын 20 20 22-нд одоо групп 2-ийнхан маань ирсэн, ингээд захирал махирал те сэгийн ах мах бид хэд ингээд медиагийнхэнтэйгээ бөөнөр өчигдөр орой ирсэн. Тэгээ өнөөдөр semi final-ын тоглолтоо манайх Хонконгийн South China Athletic багтай хийх гэж байна. Тэгээ одоо манайхан маань одоо яг энэ чи локерт хувцас солилцоож байна. Гайгүй шүү дээ. Hi hi vlog гээд. Зүгийн багийн талаар ярилцаж байна. Төлбөртэй юу? Telegram дээр орж бол. Тэгээд нөгөө бүр нөгөө нэг гоё тийм тог могон зөхиөлж байгаа бичлэг үзмээрээ байвал. Тог могон зөхиөлмөр бичлэг үзмээрээ байвал тэгээд бүр групп рүү. Билгүүнийгийн тусдаа дугаар орох юм байгаа. Тэр Telegram дээр хүний 25 мянгаар л оруулчих гэж бодод тий. Билгүүний тусдаа дугаар. Тусдаа дугаар special тий. Хөтлөгчөөр нь мөнхөш явж байгаа ш. Билгүүнийгийн алдалт гээд нэртэй. Хий гიშгэлтүүд. Алдалт бас биш ээ тий. Зүгийн балан дээр яагаад яг энэ талаар чи өөрөө юу гэж бодож байгаа? Наа чи өөрөө анхнаасаа аймар болгоомжгүй хандсан. Араас нь дандаа Ерөнхий энэ надад бол яг хувь хүний орон зай. Тэгээд нэг тийм жоохон хувь хүний эрхийн мэдрэмжгүй санагдсан хүмүүс бол. Хүмүүс гэдэгтээ хинүүс орж байгаа вэ? Хүмүүс өөгүй тоо махаас бусд нь орж байгаа гэх. Тоо мах их хоёроос бусд нь орж байгаа гэх. Бүүж яах юм? А бүүж яах тоо мах ер нь Ер нь бараг за зүгээр юм байна гэж. Ер нь хамаагүй байна. Би өөрөөсөө байна гэд. Үгүй ер нь өөрөөсөө л болдог шүү дээ. Чи яг энэ 16 шаг хэд далийг гიშгч үү ер нь яг? Тэгээд Би ч бараг болоод дуусаад араас нь пүүзээ хаяа орох гэж байгаа шүү. Үгүй пүүзээ хаях биш Миллер миний пүүзийг шууд авцсан байхгүй шууд. Тэгээ би харчаа за гэх. Тэр ер нь чи тэр Чиндама хайдгаас хий гэж хэлсэн тий. Өөрөө. Тий. Тэгээд цүнхээ хаясан. Цүнхээ хайдгаас болоод тэгээд л ер нь явсан явсан. Тэр цааш innovation дээр оруулж байгаа. Тийм үү яг оо. Бараг дүүрэх юм. Чи нээрээ. Хүмүүс үзэхээр байна гэ тэ. Зөгийн балгаж байгаа юм уу тэгээ одоо? Зөгийн Одоо чи өөрөө угаасаа нэг хаалтын гэрээ хийх гээд байна. А өөрөө. Тий, өөрөө сая аварга авсан бонус бонусаар нэг хаалтын гэрээ хийх гэсэн шин. Би яг энд хийх үү Таиланд очиж юугаа хийх үү гэж бодоод байгаа юм аа. Өгдөг нь өгөөд хэрэгээ дарчих гэж. Манай Чинзаах гээд Чинзаах чинь бас нэг хаалтын гэрээ дарсан байл. Би нэлээн зуурна Надаа олон зуураа. Наа шууд аймар хэрэг юм байна те. Бас. Би бүр арайч тэгж томоор төсөөлж ирсэн. Жижигхэн юм бодсон явж ирсэн чи. Багаар зөхиө багаар зөхиөлж их. Яа. Бага өгөөд ихийг зөхиөнө гэ те. Үгүй надад тийм атгах санаа манаа байгаагүй юм аа. За. Чиний ажилтны чи ярьж шин. Өөрөө. Яг чиний дээр чиний дээр Тийм те. Ямар амархан юм. Өө мөнгө биш гэж ажиллаа гэж тий. Бүр нэг л өдөр. Тий. Офис дээр ороход. За. Тий. За өөр. Яасан Бэндэрягийн алдалтыг биш яримаар л юм. Ер нь ярьж бүгд ер нь шууд нээлттэй. Тий. Нэг бодлоо. Харин Тэмүүлэн нэр минийхийг л яриа. Би энэ өөрийнхийг ярих гэхээр Чи өөрийнхөө яриач. Юу? Тэр нөгөө буудлын коридорт байдаг энэ юу бол бас аймар шин. Бид хүнийг Юу ярих гэдэг Аа яа. Буудлын коридорт. Буудлын коридорын нэг цагаан морьтой анхуугийн нэг зураг. Аа. Яа, тэрийг харах уу? Тэрийг нэг хар. За яах юм бэ? Харуулах юм уу? Нэр Нэр энд байгаа шүү дээ. Чи наадах өөр газар явуулаач. Ахын дөө янз наатхан унтраач чаа гэж. За. Тайпед уулзж байгаа гэж. А зоёр тэпэ нааж байна. Гаяа тэпэ нааж байна. Оо юба гараач тэр. Хөгжим сонсоод бохож ажиллал. Манайш багийн эзэн шиг муухай муу харуу гэх. Багийн эзэн шиг. Энэ гэхдээ танихгүй орол нь Хонконгийн багийн эзэн гэж харах. Энэ Хонконг Чиний хэлний нөгөө нэг баян хожоо шиг. Аймар мөнгөтэй байж байсан. Юу бол аймар биш баян хожоо шиг. Өчигдөр айгу формтой өнөөдөр өрөө одоо өнөөдөр ямар хаа тэнгэр хангай хэр байгаа юм бол доо. Нэг агаарт болохоор тэгдэм билээ хаа. Гаяаш 10 тоглоход нэг дотог ирээгүй гээд байгаа. Ах өөрөө санаанд алдаа. Тий. Байгаа мөртлөө байхгүй гээл гээд Лас Вегас тоглох гэж байгаа өөрөө гэж чи. Ах бол жуурын зэндэл бүр тохирохгүй тий. Тий. Тоглолт таардаггүй тий. Тоглолт таард. Жуурын зэндэл Тал таардаггүй байхгүй. Тий. Тий. Тал таардаггүй. Өө энэ чи аймар дөхцөн биш тий. Цаг 30 минутын дараа тоглох ч юм уу? Тийм биш. Өнөөдөр тоглох. Тий. Одоо юутай юм бэ гэж. Нуглаа юм уу? Зоо маань дууссан юм уу гэж. Очиж явах вэ? Тий. Зоон дууссан. Орж. Гэхдээ энэ game тест game хийгээд байгаа шүү дээ. Тест. Зооны тоглолт дууссан. Нуглаа яваад одоо зөрлөг гэдэг л энэ чи түшгэ. Зөрдөг те. Зөрлөг юм уу? Зөрөөд үхмэрэг байна уу? Зөрөөд алтын төлөө юу, хүрлийн төлөө юу гэдэг үзэх шийдвэрлэх. Аймар. Шууд биччихэ. Аюулгүй яг ингэ нь болоо гэж бодсон. Бяцлаж яах гэдэг. Түшиг юу бодож бяцлах вэ? Дота. Тоглолтын өмнө. Дота бодоол. Нэг уйлаатай. Нэг уйлаатайгаараа. Акс, Акс, Лего, Мего. Акс, Макс Тийш ярьж болохгүй шүү дээ. Аймар inspirational юм ярих хэрэгтэй. Хүүхдүүд сонсоод. Та хэрээс гэж бодож байна. Би нүдэн аниад Монгол улсынхаа төрийн далбааг нүдэндээ төсөөлдөг гэдэг. Таа мах дээрээс ингэж. Ахын тэр нөгөө галддаг чи яваа тэр лээ. Би нэг гэсэн. Биш ээ. Бид нар яа ахын бид нар зөвхөн орсон. Дистиллятор. Дистиллятор цус санчаас Бакийг асууж байж байна. Бакийг зөрүүд асууж. Ийшээ явахад нь ийшээ дагаад очиж ийн гэдэг. Ах вэ. Тэнд байна гэж. Бүр гэм яваад Араа гурав оролдоод очиж. Би чинь тэндээ үлдчихэж байгаа юм. Энэ нөө гэж очиж ирсэн. Тэн дээр аймар олон хайсан. За надад олохгүй. Биш яа тэнд ро авч байгаад ингээд иймхээ тусдаа үлдсэн. Тэгээд үгчж байгаа байхгүй юу? Энэ хоёр аймар хорд Энэ дээр энэ хоёр 2 цаг. Тэгэхээр хамаагүй хаа. Тэгээд юу ч зодохгүй шүү Тийм. дээ. Бараг хэрэггүй бас Ямар ч ялгаа. Ямар баатар вэ? Nike гутлаа бас зөв штэ байх хэвээр. Strange болгочиход толгойлогч шийдээгүй баг дуртай хангалттай. Тийм. Хэн сайнаа шийдэхгүй. Эхлээд оо. Нэг нь сайн коолог, нэг нь арай гайгүй. Гутлаас тийм ээ хэрэгтэй гутал. Strange дээр тавьчин. Тэрнийхээ оронд зүгээр гутлаа авцаа явж байгаа зүгээр 10 литр авцсан. Үгүй 10 литр авцаа тий эхлээ 10 литр авах штэ. Тий тэгээ гутлаа авах хэвээр авах хэвээр. Нэмэлтээ тий. Харлаагүй гэсэн чинь аймар зодох хэвээр. Йоо тэр VSL-ийн тоглолтод ESL-ийн өмсгөлөө авчираад тоглох гээд. Тий. Тэгээ half time тэгэхээр эхлээс half time-аар ороход сунгацсан сууж байгаа шүү. Йоо тэр нь аймар. Тэгээ хоёр эрзээ ингэж сууж байгаа шүү. Тий. Орж ирээд жоохон хоёр дахь хагасаар яг халаас малаагаад яг гоё. За одоо тэгээ орж тэгээ амин зодоод яг Тогоо бас тэр амь тариа юм бодсон сууж байгаа. Тэгснэ. Тэгснэ яваад Жоо ингэж Тий би байсан шүү дээ. ингэж захалж авч ирсэн. Джерси мерси бүгдээр ингээд тоглоогүй хоёроор байж байгаа тэр сонсоод Хас масаа тавьчулъяад ингэж Тэгээд ингээ орсон чинь хас л Тэгээ анх шууд хамгийн доор очиж сууж байгаа тэгээ. Half time-аар орсон чинь нэг эрзээ ингэсэн сууж байгаа шүү. Йоо. Бас. Уун санаа байгаа даа тоглох. Чи баяр уулзаад. Дүү чи хайж юу. Үгүй уулзаагүй тавч юм. Тэр аймар шүү. Гацаалцсан. За энэ тоглолт хийхэд бол яах вэ? Тоглолтоос хоцорсод хоёр дахь хүн таа байна. Би нэг холбооны цолоор нэг хоцорсон. Йоо яах ч хоцорсон. Тэр чи голоос нь орж ирдэг гар л үрдээ шууд. Шууд гарсан шүү дээ. Зөв хугацаа авч ирсэн байна. Тэгээд зөв хугацаа. Би ч зөв хугацаа авч ирсэн машаа. Би ч буруу хугацаа авч ирсэн. Халаацсан сууж байдаг талаас хүний сэтгэл нэг гоё. Тэр нэг шигшээ багтаа нэг хугацаа орхиод тэрнээс хойш ер нь зэрсэний асуудалтай болчихлоо шүү дээ. Арын албанд нэг тоо махт нэг мөр 50 өмсгөл явж хүн болгонд нэг тоо мах өмсгөл явж. Тийм энэ илүү нэг улирал эхлэхээр нэг 10 мараг тоо. Тэгэхээр бүгдээрээ зүгээр Билгүүн гэдэг нэртэй тоглодог байна тий. Илүү нэг 10 мараг болсон. Сая над руу та хэд явдгийн өглөө над руу 8-ын алдаа залгаад авсан чинь миний улаан нь олддоггүй гэж та цагаан нь байна гэсэн байх. Өглөө нь явахгүй шөнө над руу хэн ирэхгүй юу? Өмнөх өдрөөр нь холоо. Ахаа та Джерсигээ шалгасан уу? Та Джерси чинь болчоод би 50 унтах гээд байна гэхээр. Аа миний байгаа гэх. Тэгээд шөнө гэрт ороод 2:30 30 үзсэн чинь за унтаа өглөө очроо тэгээд 7 гэж босоод тэгээ олохгүй нөгөө хас банктайгаа буцаа аваа гарчихгүй юу? Нөгөө ESL-ийг буцаад даръя гэж. Олохгүй юм хум нааргаа. Тэгээ гараа 5 бомб дээр очсон явжсэн чи араас олчлоо гэх. Аймар. Тэр ч бас гайгүй. Япон зүгээр өмсгөлгүй очсон байна. Япон зүгээр өмсгөлгүй. Тэр гэхдээ бүр шигшээ баг. Шигшээ Монгол улсын Монгол улсын шигшээ баг. Япон шигшээ багтай тоглосон. Шигшээ багтай. Тэгээ нөгөө шигшээгээ нөгөө хамаг зураг мурган дээр миний зураг мураг гарцсан заяа. Аймар ач холбогдолтой юу байсан. Байхгүй. Өмсгөл бай. Шөнө 3 4 цаг юм ойцсон. Ой гээд байгаа. Тэгээ хамгийн аймар надад тэгээд өөр хүний заяа Томи гэсэн шигшээ хүний өмсгөл аваад шат. Тэгээд ингээ наалт маа. Хэдэн такси гэж уулга муулгаар ингээ явж. Сая төгрөгөөр такси байсан. 800 орчим мянгаар өөр хот руу таксид очиж шөнөжин 3 4 цаг хүртэл юм ойчж байгаа шөнөжин. Өөр жирсээ хаачиж байгаа нөгөө оёо. Одоо нөгөө маргаашээ ээжээр оюулаа сүүлдээ. Тэгээ чорцоо тэр. Өглөө нуруу маргааш нь нуруу өвдөг. Тэгээ худалдаж гарсан. Тэгээ Японд гарсан чинь алаас. Энэ нь бол гэхдээ өөр улаан өнгөтэй. Өглөөний бэлтгэл мэлтгэл дээр бас тусалсан. Японы дэлгүүр дээр 100 утсаа явж байсан чинь нөгөө хэн Василис Василис волейбол хоёртой таараад юу хийж байгаа гэж харсан чинь би харин ингээд юм юу ч гэдэг нэг шорт мортоо мартчихлаа гэсэн чинь нам хөөрхий зүгээр нөгөө шортоо мартчаад тэгээ бэлтгэлээ сөлөө мөлөө ирэхгүй байх гэж бодсон юм шиг. Тэгсэн чинь би 100 утсаа авчих. 100 утсаа. Тэр бол дандаа өмсгөлийн бас аймар болгочихсон байгаа. Тэр аймар юу гэсэн юм бэ те. тэрийг яг болгочихсон байгаа. Аймар хийсэн дээр шорт нь байхгүй дээр. Угаасаа тэр Өмс нь ямар зүгээр цав цагаан Asics шорт худалдаж авч ирсэн аа. Тэгээд яг пууз муузаа нааж маагаад юу ч буулан муулан аймар нагааж ирсэн. Тэгээд тэрнээс хойш би ер нь jersey-гээ мартлаа ч гэсэн хагалж болох юм бол ойлгосон. Тэгэхээр улам тайвширсан. Тэгэхээр хүн тайвширчихлаа. Тэр аймар юмнаас тэр эргээ араасаа би jersey-гээ мартаж болохгүй байна гэж бодоагүй. Би өөрөө ер нь юм байна гэж бодоод улам тайвширсан гэсэн. Өөр хүн мартсан бол бүүж яхаа наадуулдаа хэлдэг. Тэр чинь бүр аймар бас юм холбоо заяа FIBA хаашаа маш энэ юу нэлээ бөө ингээд нөгөө манай тамирчтай Японыг нөгөө юу муугийн сони гээд та нар тэгвэл энийгээ өмсчөөс өмсөөд энэ Корона аир яаж ятаар чи яаж хамгийн хурдан jersey Монголоос татах вэ гэх бөө юм бол. Тэгээд эцсийн мөчид 3:30-ад Нарита дээр холц буuna гэхээр тэгээд 5-аас 5 гэхээр хурлаа. За тэгээд оёж эхэлсэн. Оёж эхэлсэн. Нааха барьдаг тэр юм дээр ярихгүй байсан. Тэ 12 дээр юу дандаа гоёор нь яриад байдаг чинь. Тэгээд одоо Василис бол Мэдсэн хаа тэгээд хамгийн аймар нөгөө тоглолт эхэлсэн чинь хүмүүс урсж байгаа шүү дээ, тэ. Миний номер номер хийж байгаа ондоо байгаа шүү дээ. Хальт ингээд сайн харуул. Тэр FIBA Asia-гийн хүмүүс нарчаад танаа нөгөө jersey-г хүн чинь аль юм бэ? Миний тийм асуудал гаргасан байсан бол шигшээ шууд насаараа баа. Холбоо молбооныхан загнаад тий алуулна юу. Би дотор яа. Бензин байсан бол юу шигшээгийн карьер тэр чигтээ дуусаа. Юу гарч тоглох юм. Тийм үл байхгүй. Одоо энэ Өмнөд оройн бэлтгэл тараад сайн гоцлоо тий. Бэлтгэл тараад байсан азаа орж ирсэн. За маргааш юу шүү. Манайх цагаан юм биш үү гэхээр ингээд яхаа яа хараа зочин баг биш одоо байна гэсэн чинь нэрэ нэрэ гэх. Би цагаан авчираагүй шүү гэсэн чинь. Азаа бас над руу. Хоёулаа нэг хорготой нэг жоохон хэн худлаа яриад байгаа. Айгүй айгүй. Одоо ярьсан чинь шууд tilt авчихсан. Аймар Tilt авчихсан. Угаасаа би тэгээ бол бид нар тэрний айгүй гоё явж ирсэн тий. Тэгээд өмнөх тэр сорилт тоглолт моглолт айгүй гайгүй явж байгаа. Өмнөх шөнөжин нойргүй яваад өглөө чи яагаад шигшээ та нар юунд бид нар та юм биш үү дараагийн шиг хоол моол идэхээ болоод тий. Бүгдэд tilt өгч байгаа байхгүй тий. Аймар юу. Коучноос бусдад нь бүгд tilt. Хоёр мөн гадаад л мэдэхгүй байгаа. Ойлгохгүй юм чи. Бусад нь бүгд tilt авч явж байгаа яах вэ ийх үү гэж. Та бол Монголоос хүн өртөө үлдсэн гэж шүү. Тэ? Өртөө үлдсэн юм шиг. Одоо энийг би чи Васили яг уурлаад миний рүү аймар тийм яана маана гэж чи миний чи хоорондоо яриад. Өө би л ингэсэн. Гол асуудал нь юу гэдэг вэ байхгүй юу? За шууд шаараа шигшээ гээд тоглохоо больчихъё гээд. Аа за. Тэгэхээр гоч нөгөө юу хүмүүс бас ойлгохгүй. Тэгээ нөгөө коуч ганц тэр Василис чи намайг тоглохгүй байна ч гэдэг юм уу. Буруу ойлгуулна гэдэг. Бас аймар байсан тий. Өө асуудал юм байсан. Байж болох талаас бүгдийг Тэгээ хэд дээр дуусч байгаа юм тэр тоглолт чинь. Чи гайгүй. Тэгээ тэрнээр 12 оноо юм уу? Тэгээ ойрхон. Тийм тэлцсэн хүмүүс 12 оноо дээр гайгүй байсан бол тий. Сүүлд бариад 12 оноо манай тоглолт. Яг зүгээс өвөл Үзвэл гайгүй. Хүүхдэн сэтгэлтэй юм. Том орж ирэн нэг Солонгос дээр тоглодог 18 минутанд 31 оноо авдаг шүү дээ. Тэгэл дуус. Тэгэл Монгол сая 8 сар тоглож байна. Тэр чинь нөгөө өмнөхөн бид нар Хятадтай тоглолцсон. Би Хятадтай аягүй гайгүй тоглолцсон. Тэгээд аймар юм хүлээлт мүлээлттэй хайптай байсан тий. Тэгээд 2 3 онооч авлаа бараг. Гарч ирээд хоёр бөмбөг алдаад нэг яачлаа. Тэгээд Василий дуур болсон гэсэн болгож байгаа. Монгол хоёр болдгоо мó тий хаа яг ингээд тий аятайхан байж болдгоо. Өө шүү буцаад ерөөсөө байнга зодож байгаа байхгүй одоо. Монгол хүн ч угаасаа ингэдэг тий хаа. Монгол хүн ч тийм ээ. Зодохгүй болохоор одоо ингээд завгүй мавгүй гэдэг авангаас гоцлоод байгаа байхгүй тий. Монгол хүн ч харин ингэдэг. Тэгэхээр нэг удаагийн хамгаалалт, нэг удаагийн тогтоомоос бүх юм эхэлж байгаа болохоор яг одоо бүгдээрээ team chemistry буюу багийн эм нэгдлийг хамгийн чухалчлах ёстой. We have to emphasize the эм нэгдэл чинь юу лээ? Chemistry зүгээр. Chemistry, team chemistry. United. Together. Өнөөдөр энэ зогсож байгаа миний хамгийн хүсэж байгаа зүйл та нар өнөөдөр хүртэл Азийн, зүүн Азийн шилдэг дөрвөн багийн нэг гарсан байгаа. Энд ирж байгаа шалтгаан та нарын зүрх сэтгэлээс чинь We are in the ирсэн шүү. final four. Бид нар зүгээр байж байгаа, зүгээр очих доо гэж бодож байгаа бид. Өдөр болгон бид нар маш шувуу бэлтгэл, маш өндөр цахилгаан, маш их хичээл зүтгэл гаргасны үндсэн дээр бид нар энд байгаа шүү гэдгийг та нар ойлгоо. We kept our Тэгэхээр яг одоо хичээл зүтгэлээ гаргах цаг яг өнөөдөр ирсэн This is the time. Тэр тусмаа өнөөдөр маргааш гэх. Today and tomorrow we have to try harder. Зүрх сэтгэлээс хамааралтай шүү. Let's go! Broncos on three, one, two, three. Broncos! Энэ энэ хоёр. За, сүүлийн тоглолтын сэтгэгдлээсээ хуваалцаарай. Ямар ч байсан дуусч байгаад бол баяртай байна. Тамирчид бас гайгүй дуусч season дуусч байна. Миний хувьд бас баяртай болон гунигтай байна. Авсан багсан байна. За, сүүлийн тоглолтын сэтгэгдлээс. Сүүлийн тоглолтын сэтгэгдэл маш өндөр байна. Одоо 298 өдөр сагсан бөмбөг тоглосон байна. Энэ улирлын хамгийн сүүлийн тоглолт буюу 62 дахь тоглолтондоо манай баг оролцож байна. Маш удаан сагсан бөмбөг тоглож байна. Маш их одоо хүндрэл бэрхшээлийг давж гарлаа. Маш их бэлтгэл хийсэн, маш их хөлс хүч унагасан тий. Тэгээ бүх залуучуудаараа маш их бахархаж байна. Одоо тэгээд хожвол сайн байна. Тэгээ хожигдсон ч хамаагүй. Тэгээ бүгдээрээ энэ болтол маш сайн хичээсэн учраас тэгээд гоё аз жаргалтай сагсан бөмбөг тоглоосоо л гэж бодож байна доо. За, баярлалаа. чи. За, чигээр амжилт. We use the low post strong side for Aza, Jordi can play one-on-one on the low post. Okay. Most important thing, Aza, Samra, Baza, Samra, down, Lemon, everybody goes to the defensive rebound. Okay. Yo, talk. Use good offense, control everything, okay? Be good, okay? Let's go. Бүгдээрээ бэлэн байна шүү. Бүгд бэлэн байна шүү. Go, go. Okay, last game, guys. Last game, last game. Happy basketball. Happy life. 62 дахь тоглолт. Happy ending. Энэ улирлын 62 дахь тоглолт. Number 3, Troy Gill. Let's go. Number 25, Dio Tirta Saputra. Number 44, Joshua Ipara. And number 55, Aditya Wibowo. Сүүлийн тоглолтын сэтгэгдлээсээ хуваалцаарай. Ямар санагдав? Жоохон муухай санагдаж байна. Одоо хаашаа ч явахгүй. Тэгээ шууд угаас нутаг муцсан. Тэгэхээр тэгээд лигээ л хүлээх нь дээ. ESL лиг, дараагийн BCL, дараа жилийн BCL эрхээ авсан болохоор бас гайгүй тий. Тийм л байна. Энэ заалуур аймар гэрэл мэр зураг авахад бол угаасаа аймар.. Тэгэхээр ирээд дараарай хувьтай ажилтаа бөмбөг. Амар дандаа тийм өндрөөр ерөөсөө. Хамаагүй яаж. 4 3 2. Basket for goals. Is Jody Chikaka. Гурван медалийн болзлыг хангалаа манай баг. 3 дугаар байрны баяр. Stay away, stay away from the line. Одоо шууд хариулна гэж байна. Тамирчин дасгалжуулагчид гэж шүү. Тамирчин дасгалжуулагч. Йоо. Өрсөлдөөгөө авчээ та. Өрсөлдөөгөө авах хадаад Өөр аягүй сайн хичээлээ шүү. Амар сайн хичээл 10 минутанд 4 алдаа гэдэг чинь бас боломжгүй байна. Тийм л хамгаалах хүншил зоригтой байж шүү. Чи энэ нэрийг сонсоод өгчөөч. Энэ нэрийг сонсоод өгчөөч. Дараа юм бэ. Дараа юм бэ. Хоёр. Одоо 3 4 баг. Number 7, Чи үлдээчихгүй дээ. 10 оноос 18 юм уу? Яа. Яа. Яа бид багтаа. Эхний жилийн Яа. Би Яа, чи Азийн хүрэлтээ болсон шүү. За коуч гараарай. Коуч. The head coach of the Chinese Brothers is Coach Ahmed. Number 4. Сууч сууч. Ladies and gentlemen, one more time for the third place team of the BCL Asia. Баярлалаа. Йоо, за. Арай шал. Аймар гоё байна. Надад бол би яг тулаахаараа явъя гэж бодож байсан. Тэгээд маргааш шалгалттай байсан хүрч ирээд би ямар ч сан авсан. Баярлалаа. Тэгээд дараа дараагийн тэмцээнд нь Бронкост амжилт хүсье. За яхах явах гэсэн. Тэгээд энэ тулгаа гэдэг явчихлаа. Тулгуундаа энэ чинь ингэж авна гэж би төсөөлөөгүй байсан. Тэгээд авсандаа маш их баяртай байна. Баярлалаа. Баярлалаа бидний дэмжсэн. Энэ гэсэн шүү дээ. Ямар гоё юм бэ? Алмас дээр байгаа юм даа. Ямар гоё юм бэ, баярлалаа. Ерөөсөө төсөөлөөгүй. За би Та далдаад байсан тий. Хөлстэй байгаа болохоор. Тий. Байхгүй шүү. Аа, та хоёр юм шиг байна. Аа за. Can you ask if I can have two? She wants Энэ арилдаггүй мал юу? This one, yeah. Thank you. Please tell him thank you. Sorry, we're good. Please tell him which number. Аа баярлалаа. Энэ охинд өчөж байгаа. За. Баярлалаа. Баярлалаа. Өөр байж. Манай өөр монголчууд аа. Ой, төлгөө. Бүгдэд очоос энэ Аа, Монгол уу. За одоо өөр хоёр Монгол байна уу? Одоо хоёр Монгол байна уу? Хоёр Монгол байна уу? Монгол байна уу гэж. Okay, look at here, look at here. One, two, three. Okay, one, two, three. Okay, that's good. Монголчуудаа зогсооч. Today гэхээр өнөөдөр гэдэг. Where the camera at? Right there, right there. Which one? Барса! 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 What you bet on? All y'all bet on Barca, bro. Wanna hear that? Y'all bet on Barca, bro. It's 100 coin. I gotta watch. I gotta watch. Happy birthday. Happy birthday to you. Happy birthday, dear Timmy. Happy birthday to you. What? Bitch. Oh, hey! Make a wish, bro. Байж байгаа камер камер. За одоо өөрөөс асуу. За. Үлдсэн гурван тортноо хоёр торт. Өмнө жилийн цэглээ нөхөж өгнө гэсэн. No. I swear to God. You. I swear to God. 모두 зураг I saw you. No, it's for real. I saw you. Чи сая хүслээ шинэ үү? Хоёр тийч зураг даруулъя. Төвшөө бид хоёрын энийг яхан байна да. Is it cake sign? What is it? Ээж арай. Зорж найзаа мал явж тоглолоо шүү. Wait, is it gang sign? Do not do that. What's on top? What's on top? Mango. Oh, send me a piece of mango. Give me a piece of mango. Mango. One piece. You want it? За бөөнөрөө. I'm talking to the birthday boy, not you, bro. Thank you. Эхэлсэн юм уу? За бидэд одоо Малайзийн хилээр гараад одоо Сингагийн хилээр орж ирээд хүлээгээд сууж байна. За анда. Тэгээд нөгөө сая тэгсэн ингэсэн. Бид нар Малайз ороход нөгөө нэг орох карт бөглөдөг штэ. Тэгсэн чинь бид нарыг паспортын номер E гэчээ зай авчихсан байна гэж оруулахгүй байсан байхгүй юу. Тэгээ бид зэ буцаа гарахдаа зай авахгүй ингээ бичсэн чинь Синга дээр нэрсэн чинь зай аваагүй байна оруулахгүй гэ. Тэгээ сая баахан юм болж байгаа. Одоо зарим нь орж ирээг хүлээж л. Тэгэл хүлээгээл байж байна даа. Одоо Таиланд явлаа. Ко Самуй 16-нд ирсэн. Өөр ялаа. Хүрэл авсан. Писицсан. Энэ улирлыг ер нь писицээр байгаа л дуусгалаа дөө. Энд аймар урт. Энд урт аймар урт. Өмнөх vlog дээр чи тэр хэсгийг харсан уу? Like the team that really wanted Яах гэдэг. Тэр аймар урт. Юм юм ярихгүй. Холдуулаа. Яаж Содон фудс. Өрөө нэмдэглээ. Нэр хилээр ингээд шууд асуудалгүй гараад ирдэг. Хилээр бол асуудалгүй шууд гараад ирдэг юм байна. Угаасаа 50 мг болохоор. Тэгээд ер нь бидний бид аймар хэрэгтэй. Та хэдийн содон фудс юмнуудыг сайн хэрэглээрэй. Ямар гоё юм бэ? Аа. Тэгээд гоё энэ гоё ингээд дугар жонгоо нэг жоохон нөгөө бичлэгүүд шиг. ASMR шиг. In terms of loop or Тэгээ good. За содон фудсыг хэрэглээрэй. Дууссан яхаа. Тэр ингээд дууссан ингээд хоёрыг өгөөл дууссан. Нараа хичээ. Аа. За. Хоёрыг хасчин л та энийг оруулахгүй те. Аймар жимстэйг нь хийдэг танд хончрын нөгөөтэй. Хоёр дахь онцгой би амьдрал дээр яаж зөгж муухай гаргаж шүү. Зөгж явуулахгүй байх шиг. Та Тэгээд таарад. Энэ зургийг ялгацсан байгаа шүү. Тариаланаас зэрэг өвдөө ялгацсан. First of all, she is old. Older than you. She's 42. Нэг дээрээ сахар багтаа юм шүү дээ. Зарим 8 сартай She's юм шүү дээ. older than me. Here in the cave. Йоо, тэгээ өдөр дууссан гэсэн чинь баярлаж шээ. Харин. Одоо юу их вэ? Одоо чи хичээлээ хий. Ха. Чики чики бүүм. Ха. Бэлгүүнээ хаа Азийн үрэлтээ лигийн аваргад болчихлоо шүү. Юу байсан? Бэлгүүнээ битгий. Одоо бутраа бол бол бол. Надаас өөдөөч. Зөгийн балхан минь нэг үгэн хэлээч. Зөгийн балхан гэж нэг юм болсон. За яг ингээл тасалчаарай заяа. Яг энийг оруулаад зөгийн бал гээл тэгэл өөр юу оруулчаарай. Өөр гоё юм юу боллоо? Гоё юм болсон юм уу? Аа? PC-ний амжилттай болсон. PC-ийнхээ эзнийг зүйлээ танд хэлсэн. Аа тийм. Бид нэг Малайзад PC болоод анх орсон ч уурлаж муурлаа те. Аймар ярвагнаа уурлаа гэсэн чинь. Нөө нэг хажууд нэг VIP гэдэг тэрэндээ өстө зөвхөн member үүд нь суудаг мод гэсэн. Малайз хүн суулган муулгана гэх. Бид нар анх орчоод энчээ сууч юм уу чи гэсэн чинь та нар Малайз биш үстэй суулгахгүй молохгүй гэ. Тэгээд 2 3 ороод бүр таньдаг болоод найзрахаа л гэсэн. За ийшээ суу ийшээ суу гэж мэгээл. Оо юу ямар удаа ирсэнгүй юм бэ? Тэ. Алаа. Бид чи цагийн 5000 лөө. Бид чи нэг орохдоо 100 мянгаар тоглож байгаа юм. Тэр нь ч хэдүүлээ 600 мянгаар тоглолцсон байл чи ер нь. Тийм 5 6 орсон тэр чинь. Нэг орохдоо 100 мянгаар. Угаасаа олон л орохоор тэгдэм юм аа. Тэр чинь бодъё л доо. Game бар чинь цаг нь 6000 уу 7000 уу? 18 цаг тоглосон. Арай 18 болоогүй. Тэр нэг ямар ч нэг 8 9 цаг тоглосон би. Үгүй хэдүүлээ чи орой 6 дараад үүрээр 4-гээ гарсан. Тэр орой 6 тоглосон уу? Тэр цаг нь хэдэн game bar 8000 уу 8 баха тий. 8000-ыг үржих нь 8 гэдэг чинь 64 мянга. Энийг үржих нь 10 640 мянга тийм байна. Хоолтойгоо нэг за үсрээ сая 500 болсон. Тэгээд цагийн 2 тэгээд ялаад төлөөд Тэгээд 250 мянга болоо. Яа. 100 мянга өгөөд нэг 2 сая маяа болсон юм байна те. Тэр аймар биш болсон. Тэр бисэн дээр чинь пүүж ухаан алдаж унтах гал кондишн өрөөнд орчихсон. Гаралт нь нэгсэн. Хаана нь пүүжээ? Пүүжээ. Наашаа. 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 Чи нөгөө нэг анх багт орж ирж байхдаа хэдүүлээ нэг писэцэн шүү дээ гэм бар дээр. Тэгэхэд ухаан алдчихсан нэг яриач. Юу гин ярих вэ тэр чи одоо. Яагаад ухаан алдах гэсэн? Би чинь тийм аймар бөхчин юм байж чаддаггүй байхгүй. Би юм уу? Айгүй хэцүү. Тэрэн дээр гэхдээ аймар байсан. Манай хүний нэг эрхэн сэргээг байгаа тий андаа. Гайгүй. Тэ бинд. Гайгүй. Биндрээ. Ой биндрээ. Нэг юмны эрхэн сэргээг байгаа тий. Тэр ихтэй хэлж болохгүй тий. Бас авсандаа авч. Бас авсандаа авч явах юм бид. Авсандаа авч орох ноос гэдэг. Тий авсандаа авч явах. Бид чи зөгийн бол эрх хоёроо авсандаа аваа орчихно гэдэг байгаа. Юу гэдэг юм бэ? Дуугаа сонслоо. Дуугаа сонсоо, дуугаа сонс. Влог явж юм уу те? Аа сайн байна уу? Би бас влог хийдэж шүү дээ жандаа. Одоо хийхгүй. Багийн юутай давхцаад явах. Үзэлтийг хуваагаад явах. Үзэлтийг хуваагаад байна. Тэгээ пүүжийнхээ шүүлтүр рүү ордог шүү дээ гоё. Шуу хараал мараа. Шуу хараал мараалтай. Өөл. Хэдүүлээ яа шүү зөө ингээд Оюка руу ажлаасаа гараад хэдүүлээ энэ бүх бичлэг мичлэг бүгдийг авна шүү. Утас муцыг Мемори-г утсыг аваа шинэ утас өгч мөгөөл те. Яг утсыг ингээд сольж өөрсдөө шинэ утас өгч. Тийм тэгэхгүй бол болохгүй. Төгөө ах. Энэ Оюка ер нь ойрын хэдэн жилийн ажлаас халагдахгүй зү. Гайгүй зү. Халагдана. Халагдвал ахаа ой. Одоо хэнийхэн ч биш бүх бичлэгээ цацчих гэж. Харин тэгвэл хаалтын гэрээ хийх үү? Тэгтэн ахаа энэ Одоо ер нь хийнэ аймар торгуул моргуултай. Камер мамер утас мутсын сайн хурааж аваад. Одоо гэрээ нэ хаалтын гэрээнэ те. Хаалтын гэрээг хийхгүй болохгүй. Одоо шууд 10 жил шоронд хорно морно. Тий. こんにちは。 Сайн байцгаана уу? Өдрийн мэнд. Тэгээд Тэгээд юу лээ юу ярих лээ? За бид нар одоо ингээд Малайзаас гараад Сингапур те. Сингапурт ирсэн байна. <laughs> Одоо тэгээд багаараа Таиланд аялах гэж явж байна. <laughs> За. Энэ ингээд гоё юм байна. Баярлж байна. Сингапур гоё байна. Нөгөө нэг арс Таиланд өмнө явж ирсэн үү? Үгүй. Анх удаа. Нөгөө нэг юу гэдэг лээ? Lion монголоор юу гэдэг лээ? Арслан ар ас асар юу лээ? Юу нэг нөгөө амьтан юу гэдэг лээ? Арслан уу? Арслан тийм. Аа, арслан. Арслан арслан арс арслан арслан би хийж мэдэхгүй байгаад байгаа байхгүй юу? Нөгөө тэгэхээр би яа. Нөгөө нэг Сингапурын амьтан байж шүү дээ. Бөөлждөг арслан. Аа, тэрийг харж чадсангүй. Одоо тэгтээ одоо явах юм уу? Одоо шууд нисгэж байгаа юм дээ. Тэрийг харж марна гэж ярьсан байхгүй болцсон уу? Тэрийг харж марна. Харж нөгөө нэг жоохон Сингапур гадуур гарч үзээ мүзээ гэдээсэн. Болцог би хэлэхээр Хэлээгүй шүү. Тэрийг үзэх байсан. Одоо яг Одоо шууд буцаа одоо яг тийм тийшээ явах чинь. Тийм газар явж аль нь юу хүлээж байгаа юм бид нар? Би юу? Хаашаа явж байгаа? Хаашаа явж байгаа? Юу хүлээж байгаа? Азаатай нэг өрөө явах юм. Аа, хэцүү байсан. Өөртөө ярьсаар байгаа гэсэн тийм. Юм яриад хариу өгөхгүй ганцаараа ярьсаар байгаад бол данчлаа. Тэ. Нэг өмнө нь шигшээгээр хамт өрөөнд байсан тий. Тий азаа. Надтай нэг өрөөнд байх ямар байсан бэ? Нэг өрөө байх ямар байсан бэ? Яг тэ. Яг тэ л байл. Оо. Нээрээ тэгсэн. Үгүй шүү. Зөндөө хамт явсан шүү дээ. Хамт явж ирсэн юм уг нь. Ээшээд Уг нь л Тэгээ би гаргая гэсэн чинь өөрөө аваад ирсэн шүү дээ. Маргааш. Тэр мөөндөө хамт яваа. Юу болоод байгаа? Гоё штэ манай Тулгаа ер нь гоё шүү. Нэг өрөөнд ороход их зүгээр хүн шүү ер нь. Би гоё шүү. Нэг өрөөнд ороод баймар юм байна лээ. Да. Хоёр тэр шигшээгээс хойш Тий, ер нь тий анх удаа. Биш анх удаа энэ ер нь тий. Тэгээд тийм байх тий. Усны Йоо. Нэг хэдэн хоног. Тэр шигшээл бас шигшээл юм уу тий. Яг өөр үед уулзах шүү дээ. Өөхө Монголд ирээгүй. Би Японд очсон. А нэг Японд уулзах байсан шүү дээ. Уулзаж байгаа уулзах амжаагүй маа. Амжааг. Сая 10 сард явах. 10 сард. ECL дээр Тэгээ тоглолоо тий. Уулын хотлоод уулзах чадлаа. Миний ажил амжаагүй. Завгүй. Ер нь завгүй байдаг шүү дээ. Монгол ч гэсэн аймар завгүй. Очоод TikTok-оос та бүх юм бас TikTok хийнэ гэдэг. Улирал дууслаа. Уулзах гэж. Би ер нь тийш биш дээ бодоод байсан чинь. Өө нү Тэ. Одоо гэхдээ 4 жил их сургуульд тоглолцсон. Тэгээ амрахгүй явж байгаад анхны off season гэж жоохон догдолцсон байж гэн. Сайхан амарнаа. За. Болцоо. Баярлаа. Өө чи бороо бар усанд ороод байгаа юм шүү. Яг маш сайхан байгалийн үзэсгэлэнт газар ирсэн байна. Энэ Сингапур билүү? Airport тий? Тэр харуул. Тасархай манайхан. Аа. Яв. Челси чи ойрхон байна уу? Ямар хөөрхөн юм бэ? Ямар хөөрхөн юм бэ гэнэ. Цэцэг. Ямар хөөрхөн юм бэ? Тэгээ одоо саксны улирал дууссан. Манай багийн Bronx багийн хувьд 2025-аас 26 оны улирал дууслаа. Арай жоох эрт дуусчлаа. Арай эрт дуусчлаа. Одоо яах вэ? Улирал дууссан юм чинь нэг 3 хоногийн нэг амрах зорилгоор те багаараа хамт олноороо ингээд одоо Таиланд руу нисэх гэж байна. Энд одоо багаараа зураг авахулах чинь ингээд ярьцлах та. Яриагүй юу? Оо та нар энд байсан ч болоос. Тэгээ бид нар л байна. Оюун бэмби. Ёстой гоё. Ах нь. Багаас байдлаа хэлсэн байсан. Хүмүүсийг шахахаар. Багаараа зураг авахулах гэж байна. За бөөнө зураг авахулъя. Та нараас орж байгаа шүү. Надад зааж ирсэн. Би утгыг мэдэхгүй. Аа. Тэгээ гоё утастай гэсэн манай. <laughs> Яг яадгийг нь бол би мэдэхгүй. Хэн зааж өгсөн гэлээ? Манайхан зааж өгсөн дөө. Гоё утастай гэсэн юм. Тийм. Тэгээ ингээд баярлсан үедээ хэлээрэй гэсэн. Тэгээ одоо ийм гоё газар ирсэн ингээд. Нөө. Тийм байна. За, аймар. Би баярлаа гэж хий ахаж биш ээ. Толгой гоё үгийлээ гинэ. Тэгээ гоё зураг авч ирсэн, баярлаа. Тэгээ болно шүү. Үгүй тэр чинь бас өөр байхгүй юу? Гоё гарч байна хаа. Би дөрвийн зураг юм шиг. Тэгээ зөв ч гоё байна. Угаасаа. Энэ нөгөө шинэ майк биш те. Хүмүүс гоё гоё гэдэг. Энэ ямар үнэтэй юм? How much? 350. Oh, гайгүй юм шүү. Тэ? Аа. Нэг хоёр гурвыг авчаа за. Түсээ хоол идэх үү? Хоол идэх үү? Юм идэ. Одоо л. Одоо басан. Хоол идэх. Хоол идэцгээе. Идэх юм олцгооё. Тэ? Юм идэ тэ? Өсөж өглөө юм идэ.